Цолон авчсан да мөнгөн цасны түрүүчээр ийш тийшээ гүйлтлээ. Алтан шаргадан авчсан минь азган дээр минь буугаарай. Намрын сэдэхэнд даарсан навчис бүхэн дуударцаарай. Бум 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 өнхрөөд бөмбөрч цаашаа одлоо. Шаргин шаргин дуугараад сандарч цаашаа яарлаа. Алтан шаргадан навчис минь азган дээр минь буугаарай. Намрын сэдэхэнд даарсан навчис бүхэн дуударцаарай. Улбар улбар навчис улам улам дэглээ. Ач тал нөмөр үгээдээд арван зүгтээ хийслээ. Алтан шаргадан навчис минь азган дээр минь буугаарай. Намрын сэдэхэнд даарсан навчис бүхэн дуударцаарай. Сайн байцгаана уу? Бид Өвөг аймгийн Тариасан сумын Этгээд хэсгийн сурагчид байна. Бид арвай тарианы талаар судлаж эцтэй болохоос өөрсдийн бүтээлээ хийлээ. Мөн цац дулаан цэгтэй харьцаа гол минь хөхөө мянган уулын амар дамжин манай суманд усан нэгдээ. Харьцаа голынхаа усыг бид усан замд хуримтуулж бүлэнцээ аж ахуй нүцний ногоон цэцэг нь газар тариалангаар усалдаад хаваад нь трактораараа газраа хавсаж үрээ зуулгана. Зунанд нь бороо чулуужаараа тогтмол усална. Тариагаа ургуулдаг. Намарт нь комбайнаараа алтан тариагаа хурааж 30 машин ачааны машинаар арчиж авдаг. Хурааж авсан арвайгаа цохиж хягаснаас нь салгаж тогоондоо хийж хууран фермдэж арвай гурил хийж авдаг. Арвай гурил нь хүний биед ашиг тустай шинж дажалтай хүнс юм. Арвай гурилаа цайндаа засаж уух дуртай. Манай нутгийн ард түмэн мал аж ахуй газар тариалан хоцлуулан жаргалтай сайхан амьдарч байна.